За хүний нэг юм хоёр давхар байралтай 117 метр квадрат дөрвөн өрөө байр. За та бүхэн мэд зохион байгуулалтад мэдж байгаа бох тийм. Үүдний хэсэг бол үүдний хөлийн хэсэг бол ялтаа хүмүүний шкафны хэсэг харагдаж байна. За эндээс ингээд хамтлахын өрөө том өрөө гэсэн байршаа явна. Ерөн зохион байгуулалтыг бүгдээр мэдж байгаа тийм. За энэ бол 0. Гол юм нь юу вэ гэхээр хүний нэг мөн өөр юм бор шалтай байдаг. За юун дээр засал хийн. А өнгөц заслаг бол бүгдээр хийгдэж таарна. Том өрөө маань гойдож болоо халтаатайгаа. Гол юм нь цонхны хараац их сонсож байгаа тий. Сонирхож байгаа. Цонхны хараац бол ерөнхийдөө урдаа барилгатай хэдий ч тэндээ толгойн талбай, ногоон байгууламж, агниста гэдэг ерөнхийдөө ингээд толгойн хараац бас юм бас дайжгүй. Хоёр давхарт ч гэсэн тий. За ингээд ийм 117 хойдлоо харсан цонх нь болохоор балконы хэсэг. За ерөнхийдөө бол бүх юмны хаалцсан учраас дахиж засвар хийх бах. За хоошоо харсан цонх нь болохоор ингэж харагдаж байна. Мөн толгойн талбай. За цонхны хараас нарын тусгал бол байна. Нар бол усч байна. За энэ нь болохоор за энд мастер болохоор урагшаа харсан цонхтой. За 0 евро гэдэг. За 117 метр квадрат хүний нэгдүгээр ээлжний хоёр давхарт байрлал урагшаа хошоо харсан 117 метр квадрат.